You have my heart, we'll never be worlds apart. Maybe in magazines, but you'll still be my star, baby. 'Cause in the dark, you can't see shiny cars. За, өнөөдрийн inspection Мишельтэй хамт явж байна. Тэгээд энэ house маань яг ингээд нуурын эрэг дээр, Мишель, ийшээ. Нуурын эрэг дээр тэгээд дөрвөн bedroom, хоёр давхар тийм house байгаа. Hello. Slay mama. Дөрвөн bedroom юм уу? Би өөрийнхөө bedroom, энэ өөрийнхөө bedroom. No, they can't. Энэ орж гарч байгаа зам нь ямар аймар юм бэ, Мишель? Вүүк вүүк гэж харал танаа замаа. Дуугаараа ингэж явах юм шиг байна. Тийм. Дуугаар явбал бараг энэ доошоо ер нь нөгөө хоёр чинь бүр зүгээр зогсохгүй шууд түш гээл тэр хашааг мөргөчих юм шүү бараг. Нөгөө хүүхдийн сургуультайгаа ойрхон дандаа house үзээд тэгсэн чинь ойрхон ерөөсөө олдохгүй айгүй хугацаа ороод тэгээд таалагдж байгаа байшингууд нь сургуулиас аймар хол. Тэгээ ойрхон болоод ирэхээр арай жижигхэн болоод бид хэд чинь нөгөө тавуулаа болохоор хамгийн багадаа 3 bedroom орохгүй бол багтахгүй. Тэгээд дандаа 2 bedroom house-ууд айгүй их олдоод байгаа. Тэгээд ерөнхийдөө бол house-аа хайх гэж ингээд бас нэг сарыг зарцуулж байгаа. Тийм шүү дээ, хоёр давхар шүү дээ. Сарыг зарцуулж байгаа. За, байшин руугаа орцгооё. Энэ ингээд 3 4 гэсэн чинь 3 унтлагын өрөөтэй хоёр давхар байшин байсан байлээ. За. Юу юм шиг гээшээ. Окей. Ийшээгээ эхний зочны 0 гарч ирчих шиг байна. Ийшээ laundry байна. Нөгөө аль нь гараагүй байгаа болохоор жоохон messy байна. За, ийшээ Кофе машинтэй юм. <laughs> ийшээ ингээд kitchen нь байна. Тэгээ check-in. За, okay. Let's go to the front door. This one's one bedroom. Is it? This is AB's. I will stay at home. This one is the second bedroom. Like. Өрөөнийх нь хэсэг нь айгүй жижиг юм байна. Гэл болоо. Манай барыг том өрөөнөөс жижиг юм уу? Тэгээ энэ нь юм dining area. Гадаанаа ийм backyard-тай байна. Ийшээгээ шууд ийм parking болон явцсан. За, энэ нэг давхарт байрлах 0 байна. Yeah. За. Одоо хоёр давхрын шат нь аймар таалагдлаа. Аймар safety гээд унаж мунана гэсэн юм байхгүй, аймар аятайхан санагдлаа. Ийм хоёр хуваачихсан. Тэгээд энэ нэг богинохон, тэр нь тийм. Okay. My room? No, it's a master bedroom. Oh, it's my room. It's my room. Ийшээ ингээ хувцасны closet-тай. Тэгээд эндээ бас хувцасны closet-тай. Ийшээ master bedroom-ийн 0 нь гарч ирж байна. Ийшээ shower-тай мэн дээ. Where's my bedroom? You said it was four bedrooms. Хоёр давхрын террас юм шиг. Мишээ юу харагдаж байна? River. River байна. Ийшээгээ бол намгүй гоё view-тэй юм байна тий. Хоёр давхартай юм. TV. Come on. Ингээ хоёр давхартай бас дахиад ийм study area-тай юм байна. Movie night. Энд ийм storage те. За, ер нь шат айгуу таалагдлаа. Шат бол аймар safe юм байна. Тийм өндөр биш юм байна. Хоёр хуваагдсан. Ингээд үүдний хэсэг ингээд шууд гарчих юм байна. Sometimes you want to have the study room or something. The secret room. Safe room. Safe room, secret room ээ. За, гал тогооны kitchen газан плитктэй. Энд ер нь ихэнх бүх байрууд юм газан плитктэй байдаг тий. Тэгээд гоё юу нэндээ, oven эндээ байгаа юм байна. Дээрээ. Does this come with it? Энэ манайх өргөч багтах юм болов уу? Ийшээ ингээ хувийн storage-тэй битгий онгойлгоорой хүний юм байгаа шүү. Тэгээд тик нь манайхаас нэг жоохон том юм уу? Тийм биш лээ. Нэг том биш. Essentials. Тэгээ нэг том өрөө нь л аймар жижиг юм байна юм шиг л. Ийм жижиг. Are so big, right? Энэ араа энэгээр бүр ингэж орох юм аашаа багтахгүй. We changed my room and I can put some posters on and make it so cute, yeah? Yeah. Yeah. Now let's go home. I like my Hmm? I'll make it the master bedroom and you guys can go in it. Яг шүү. Master bedroom чи ээж аав руу шүү дээ. Why? There's no rule about that. Yeah. No, there's not. Yeah. Huh? What's that? Awesome. Thank you very much. What is it? Separately garage. Гараж нэм тустай юм байна. Хоёр car юм шүү. Хоёр карын гаражтай байна. Ямар сонин те гараж нэм тустай байшин байж. Oh, look. And with the light switch. Гаднаас нь харуулмаар ах юм. За ингээ энд ийм гаражтай. Ийм хоёр давхар байшин байна. I love this house, but my room is a bit smaller than my other room, so I think there's a reject on me. The garage. Тусдаа гараж нэг юм. I can apply. Байшнаа дээр цаанаа мөртлөө наана ийм тусдаа гараж хийсэн. Тэгээд ийм зайтай энтэй бас парк хийж болох юм байна. Тэгснээ надаа энэ дээшээ доош явж байгаа зам нь аймар санагдаж байна юм шиг лээ. Нүдэнд бүр танай 2:40 дугуйгаар доошоо явж байгаас харагдчихэв. Аймар гоё юм биш. Тэгээ ирээ шууд энийг мөргөчүүл яах юм? Дүс гэ тэр хашааг зогсож чадахгүй. Well, womp womp for them. They can't Oh. use their brakes. За байшин нь айгу гоё мөртлөө. Тэгээд байшин руугаа орж байгаа орц гарц нь надад ерөөсөө таалагдсангүй. Yeah, and Одоо ингээд дээшээ алхаж чинь бид хоёр. And I don't like about this house because my room is too small. <laughs> There's no room for my desk or my slimes. I need a separate shelf for my slimes. Машин ирсэн. Дээрээс нөгөө ийм замаар чи машин ирчих нараа. Oh my God, so scary. Тэр цаанаас машин ирж байгааг хараа аймар. Өөр зөрөх ямар ч боломжгүй. I just have to walk. Одоо өөдөөс машин ирвэл яаж зөрөх юм? I don't know. Тэгээ бүр ингээд энэ замаар яваа бүр end of the corner бүр булангийн байшин. Ядаж энэ зах дээр нь байхгүй буланд байдаг. Энэ байшин үзлээ. Ингээ ерөөсөө үзэж байгаа house ууд нь таалагдахгүй тэгээд нүүж чадахгүй байгаад байна. Бараг манай inspect хийж байгаа хэд дэх юм бэ? 5 6 дахь юм уу нэлээ олон байшин үзсэн. Тэгээ бид хэд нүүх гэж одоо сарыг зарцуулж байна. Одоо тэгээд сэтгэл таарсан байшин олдохгүй л байгаад байна. So let's go. Bye bye..